Сар тахлын үед интернет эмнэлэг халдвар хамгааллын өндөржүүлсэн бэлэн байдлыг хангаж иргэддээ эрүүл мэндийн тусламж үзүүлэлт үзүүлж байна. Улсын онцгой комиссаар сарлсан бүх нийтийн өндөржүүлсэн бэлэн байдлын энэ өдрүүдэд интернет эмнэлэг үйлчлүүлэгчдийн аюулгүй байдлыг ханган хэвийн цагийн хуваараар ажиллаж байна. Тус эмнэлгийн яаралтай түргэн тусламж, дүрс оншилгоо, лабораторийн тасгууд өдөрөөр 24 цагаар ажиллаж байгаа юм. Мөн амбулаторийн тасаг ажлын өдрүүдэд өглөөний 8-аас 17 цаг, амралтын өдрүүдэд 9-өөс 16 цагийн хооронд ажиллаж, иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг хүргэж байна. За онцгой байдал тулгарсан энэ үед интернет эмнэлэг маань шинэ урсгал, халдвар хамгааллын өндөржүүлсэн бэлэн байдлын хүрээнд үйлчилгээг хэвээр явуулж байна. Хэдийгээр одоо цар тахал тулгарсан дотоодын халдварын голомт бүртгэгдсэн ийм одоо цаг үе байгаа ч гэсэн эмнэлгийн байгууллагынхаа үүргийн дагуу бүхэл төрлийн тусламж хэрэгцээтэй байгаа хүмүүс яралтай, мэсэл тийм ээ үзлэг шинжилгээнүүд бол хэвийн үргэлжлүүлэн хийж байгаа. Тэгэхээр энэ бид нар шинэ урсгал, шинэ горим тийм ээ үнд зохицуулан одоо өөрчилсөн шинэ төлөвлөгөөнийхаа дагуу хонцгой байдлынхаа нөхцөл байдлаа уялдуулан өрөн хүчин чадлаараа бид нар ажиллаж байна. Ялсан хэмжээний тасгийн үйл ажиллагаа хэвийн 24 цагаар явж байна. Үүнд болохоор нөгөө дүрс оншилгоо болон одоо хэвлийн яхоо сити ямра цусны шинжилгээнд бол одоо 24 цагаараа хийгдэж явж байна. Өндөржүүлсэн бэлэн байдлын энэ өдрүүдэд иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг тасралтгүй хүргэж ажиллаж байгаа нь иргэдийн талархлыг хүлээж байна.